Эе, сайн байцгаана уу? Эсвэрийн цогтой байна. За, энэ удаад би хаглаад хариул гэдэг амар юмд орох чинь. Ягаад гэхээр би шаарнаас айдаг. Ягаад гэвэл шаар амар тийм сонин бөөр их хийдэг. Дээш өөрөө хөөж мөрдөг антай ч юм шиг. Доош шүү таглах уу? Үу! Яа! Яа! Энэ гоё юм байна. Шаарнад дотор нь юм асуулт хийсэн. Аюу гоё тийм бүтээлч гоё хандсан байна. За, эхний асуулт. Хэрв хангалттай мөнгө чанартай техник хэрэгсэл баг хамт олон бүрдчсэн гэж төсөөлвөл ямар төрлийн кино хийх вэ? За, мэдээж их мөнгөтэй юм чинь баг хамт олон сайн юм чинь мэдээж удаан хийн. За, дор хаяж 1 жил юм уу, 2 жил хийн. Ягаад тэр мөнгөний санаа зоохгүй, баг хамт олон төлөө санаа зоохгүй. Зөвхөн нэг сценыг нэг уран сайхны кино шиг л авахад л тасраа киногаар мэйс бол өөрөө бодтой. За, тэгээд мэдээж амар гоё тийм яг бодит явдлаа сэтгэлэн бүтээ гэдэг кинонд би айгуу дуртай. Одоо тэгээд Титаник байна, Бенджамин байна, Ногоон бүс байна. Ийм их айгуу тийм 2-3 цагийн урт хугацааны тийм инсепшн гэхэлээс нэг амар гоё гоё кинонд байна. Үнэхээр бүр ингэ нарийн хийдэг. 1 секунд удаа нарийн хийдэг. Тиймэрхүү л гоё кино хийхийг мөрөөддөг шүү дээ. Тэгээд том болоо хийх байлгүй дээ. За, дахин агалнаа. Яас тийм гинт. Гинт. Гэнт. Энэ их гоё юм аа. Энэ их та гоё юм байна тий. Би нэг гоё влог дээр гоё шаар ингэж яагаад гоё ихнэрээ хаглуулмаар юм байна. Баярлалаа гоё санаа өгсөн. За, хүмүүсийн мэдхгүй чиний нууц авьяас. Би бүжигч. Бага хахта Монгол бүжиг бүжиглдэг байсан. Урлагийн надам хийхс чинь Монгол бүжиг бүжиглэх хүн байдгүй. Тэгэхээр би жоохон элдвтэй эвсэлтэй юм болохоор нэг агсал гэдэг бүжигийг би нэг сураа. Тэгээд ангийнхаа урлагийн надмыг авч гарч ирсэн байдий. За, бас би гитар дарддаг. Волейбол сайн тоглоно, сакс тоглоно, ширээнтэй сайн тоглоно. Миний нэг нэлээд том суултал байдаг. Би асар солгоо хүн. Хизээч дуу дуулдгүй. Өөртөө нэрээ хүн төгс төрдгөө гэдэг чинь л одоо над дээр байна да. Гэвай чи. За, next. Йоо! Йой, сая барыг 2 удаа зочлоо. Ураа! Ураа! Ямар муха чанга хагард юм бэ? Бодхоор л өөрийгөө өсдөж авмаар санагддаг муха дурсамж. Ямар аймаг бэ? Эний чи хилчгэлч болоо тэгээд хүн болгоо наа өсдөж инстэ. За, юу ч бай аль нэг гэдэг балиг тийм олон юм та тийм. Би нэг тэгээ урлагийн адмаар л бүжиглж байгаад хос бүжиглэжсэн охиныхоо нүүрэн дээр бөксөрөө сууж байсан. Тэрийг бодохоор амар ичдэг. Олон сургуулийн хүмүүсийн өмнө нөгөө нэг. Тэр чи манай сургуулийн зохион байгуулалтын буруу байсан л та. Цэнгэл бүжиг хийхээ гараад ирсэн чи бид нар хевсэн дээр бүжиглүүлсэн байдгийг. Тэгсэн чи салтаагаараа охиноо ингэж татаж гаргадаг хэсэгтээ манай охин өсгөөтэй. Нөгөөд яаж салтаагаар гарсан бүү гэдэггүй гаргаад ирсэн. Би барьж байгаа татсан чи өсгөл хевс рүү ороод би нүүрэн дээр нь суугаад ёо битээр нэр. Тэрнээс хойш манай бортнор охин нартай хэдэн сар хайцаагүй байт юм аа. Хөөсөн шарыг хагаад хинэ. Авчирж байгаа хагалаа да. Яа, энийг ойр хаалтаа. За. Хэд ч үдсэн өйддөггүй кино. Олон кино байна. За, тгий те. Хамгийн шилдэг яг үзэл өйддөггүй 3 кино. За, нэгт Inception. Ер нь бол их гоё. Үзэгдсэн тийм нарийн Inception би айгуу дуртай. Хоёрт Street Dive. Ани. Тэ ани тэр ани бол үнэхээр тэр зураглал тэр орчин тэр байдал зүгээр тийм гоё арай нэг байгаа орчноос жоохон өөр орчин очсон шиг санагдаад байгаа үзэхлээр. Гуравт Wind Track солонгосны кино. Би өгчээд салхи болон чам дээр ирнэ. Энэ хэсэг дээр миний дуртай киноны аяг тавьчаа. Wind Track гоё кино. Яг нөө нэг яг гоё гэхээр яг одоохон хүмүүс солонгосны гэдэг яг нөө нэг ийм өсвөр насныхаа гоё үе дээрээ Ями бүр амар гоё мэдэрдэг үйлдэлээр үтсэн кино байхгүй. Тэгэл бүр ямар гоё юм бэ? Эмхтэйч үтсэн ямар хөөр юм бэ? Тэр тий? Батлан хамгаалсан хувцс нь ямар гоё юм бэ? Тэр бороо орж явахад ямар гоё үтсэн бэ? Ер нь бол гоё. Тэгээд Inception бол бүр бүүм. Хизээч үтсчээд ингээд би нэ цай чууж амжиддаггүй. Ингээд үг болгон үйлдэл болгоны гэж бүр ингээд орж үздэг кино. За, стресс дэвээ болохоор өөр ертөнц. Зүгээр л аа. За, next. Одоо зөрөгтэй. Айх олц. 5. Эрэгтэй хүн байхын хамгийн гоё зүйл бас муухай зүйл нь юу вэ?
Энэ ямар амар нарийн асуулт вэ, тий? Бас эмэгтэй эрэгтэй хүмүүсийн бас өмнөөс төлөөлж хэлнэ гэхээр бас их нарийн юм байна. Эрэгтэй хүн байх хамгийн гоё зүйл бол одоо хэмэр бас ир хүн хоймор залардаг, ир хүн гэрийн эзэн байдаг, ир хүн бүгдийг ер нь ир хүн шийдвэр гаргадаг. Ир хүн гэдэг бол амар тийм гоё. Хүндэтгэлийг шууд ингээд авдаг. Харин тэр хүндэтгэлээ гоё цааш нь авч явах нь бас ир хүний үүрэг байгаад байгаа шүү манайхаа. За. Энэхтэй ир хүн байхын хамгийн гоё зүйл энэ амар гоё асуулт байна. Гэтэ амар гоё бас хариулах хэрэгтэй. Би тэгээ яг нэг өөрөө хорол хариулцлаа уучлаарай. Энд бол бүр амар гоё хариулт байх ёстой асуулт байна. За, бас муухай зүйл нь юу вэ? За, ир хүн байхын муухай зүйл нь бол ир хүн бүх хариуцлагыг хүлээдэг. Гэтэ хүлээх ёстой. Муухай ч гэсэн энэ чамайг илүү хүн болгож, жинхэнэ ир хүн болгож байгаа. Тэгэхээр ир хүн байснаар та бүх хариуцлагыг хүлээнэ. Хүлээхээс өөр сонголт байхгүй. Хэрэв хүлээхгүй бол та ир юм байж гэдэг үг их сонсно. Next. Маа, дараачийн асуулт. Йоо, энэ шаар хагалахаар юу гараад байгаа юм бэ? Газ гараад байгаа юм уу? Тийм ээ, болоонд хөр. Болоонд тий. Мандагцсан ааж нь хар өглөөгөр болохоор түрүүнд жоохон кофе ууцаа. Би ихтэй амдэрлаа газ сурж үзээгүй. Би 50 татдггүй мөхгүй юу? Ийм байх юм бай. За, нөгөө цогтооч хэдэн нөгөө нэг шаараа хагалж газаа өнөртөд явж өглөө яана. Одоо хамраа тагалж байгаад явахгүй. Ганцхан удаа уулзч байсан хэрнээ маш өндөр сэтгэгдэл төрүүлсэн олны танилаа. Ол миний хамгийн амар шүтэж явдаг хүн бол оёгах төмөр хоёг манай гавьяч үжигчэн ах байна. Анх уулзхад л зүгээр аа үнэхээр хээгөө үнэхээр үжигчэн хүн гэж ямар байдаг. Үнэхээр бидний залуу хүмүүс анх юм хийж ин гэхэд бол зүгээр үнэхээр бид нар яг ингээд яг нэг кино групп найруулагч зохиолч зураглаач бүгдийг амар сайн хүндэлдэг. Ирлээ яг зөвхөн үгээ цээжлээд нэг хийсэн юм а яг л стандартны хийдэг. Тэгээ ямар ч тийм муухай тийм характер зан ааш байхгүй. Миний одоо ганц шүтдэг манай жүжигчин оёгаа ах маань байна да. Төмөр хоёг ах маань. Та мундаг хүн шүү. Хайрламар хүн шүү. Хүмүүсийн чиний талаар олноороо мэддэг, ярьдаг хамгийн худал зүйл. За, ер нь бол тэгэл намайг мэддэг хүмүүсийн ярьж байгаа надтай уулзчихсан, надтай найз хүмүүсийн ярьж байгаа бүх зүйл бол үнэн, муу байноу, сайн байноу, ер нь бол үнэн. Харин намайг мэддэггүй, надтай уулзчаагүй мөртлөө миний талаар ярьж байгаа хүний ер нь бол ихэх зүйл нь худлаа гэж бодож энэ дөө. Тандгүй хүн уулзчаагүй хүнээ мэдж ярина гэдэг бол энэ хорвогийн бол амар тийм худлаа зүйл гэж боддоч шүү дээ. Өндөр үнэтэй худалдаж авчээсэн хамгийн тэнэг зүйл. Би Mobicom дээр суудаг байхад нэг юун дээр TED дээр суудаг байхад яг тэр үед шинэ нэг карбон арт гэдэг нэг амар утас алдартай байсан. Тэгээ арт гэдэг утас орж ирсэн юм хар өнгөтэй. Тэр айгүй гоё утасхгүй юу. Тэрийг тэгээд нэг хүн яг би яг өглөө яг лангууга нээчээ сууж байхад нэг залуу ирсэн ээ. 400 мянгаар надад зарсан. Би тэгээд яаст амар юм авчлаа тэгээд анх жоохон туршлагагүй аваад юм хумаа шалгаад ингээ авсан чи сүулт нь 2 хоногийн дараа нөө цэнгэлдэг оролт нь жоохон мааста байж тараад тэгээ хор авч яасан түүх байт юм аа. Тэгээ зарах гэж хагаад хамгийн амар нь бүр уцаар ярьж явж байгаа таксинаас буухтаа таксиндаа үлдээсэн түүхтэй. Гонэгт үнэхээр гонэгт мөнгөөрөө авч байгаа. Тэгснэ нөгөөтх нь ажилтгүй хор байгаа юм. Хямарч явж хагаад таксин дотор үлдээгээ бууч байгаа. Бүү. Мэ. Ахач болч. Өөрийнхөө биений аль хэсэгт хамгийн дуртай вэ? За, тарих юм уу? Айгуу сайн ажилдаг. Яагаад тэр би сайн шахдаг, үргэлж боддог, үргэлж тунгаадаг, үргэлж шүүдэг. А тийм л зүйл байна да. Яг шууд харагдах өнцгөөс их юм бол би шүтэндээ айгуу дуртай. Наа хүмүүс айгуу гоё инээдэг гэдэг. Би өөрөө нөгөө тийм нэг царайлаг хүн биш болохоро инээхээр айгуу тийм нүдэнд айгуу дулаахан харагддаг гэдэг байхгүй. Тэгэхээр би үргэлж инээдэг, хүргэлж хүний нүдэнд дулаахан харагдахыг хичээдэг. Ямар их юм бэ? Хэд байгаа юм бэ? 3 биш за. Сүүлийн 3. Йоо хагарахаач болж. Би ягаад хагарахгүй юм бэ? Мөнхөөш хамгийн ядраатай бас хамгийн аавштай тал. Юу гэсэн магтан матна гэдэг ч одоо энэ ш. Магтан матна гэдэг их гоё штэ. Чиний энэ ч айгүй гоё гихтээ ингэж байна гэдэг чинь чам хүн молч тал гэсэн. Гихтээ гэж хэлгээс өмнөх бүхүүг баас гэдэг нэг кинонд гардаг ш. Хамгийн ядраатай мөнхөөс цаг барьдаг.
битүүр 3 жил цаган дээр ноцолтчихээн. Тэгээ цааш сүүлийн 1 жил бол сайжирсан. Эхний 2 жил бол нааго зовоос. Би өөрөө цаг барьдгүй асар дургүй юм бохгүй. Тийм байна. Цааш ихдээ одоо сүүлийн ингээ анзаарч сүүлийн 1 жил бас цагаа сайн бариад байгаа юм биш үү? Хамгийн авааштай тал. Нааг айгуусаа ойлгодог. Ямар хэцүү үед ингээд амар ер нь битүүр ингээд хоорондоо юмыг хэрүүлэр шийддэггүй дандаа ингэж амар зөөлнөр шийддэг. Энэ бас би чинь бас хаяа бас хар яр хүн штэ. Ямар нэгэн ажил хийх юм бол мэдээж ямар нэгэн шаха хэрэгтэй. За одоо ингэж хийе гэхэд мөхөш амар гоё хүлээж авдаг. Тэ амар тийм тайван хүлээж авдаг. Энэ айгүй тийм зөв тал. Ийм болохоор ч би тэр айгүй өдөө болтол хамт яваах. Тэгээд энэ зан чи өөрчлөгдөхгүй бол өхөө хөлтлө хамт байх болно. Өөрчлөгдвөл ийм болно шүү. Аа өнөөдрийн цогтоог бий болгоход хамгийн том нөлөө үзүүлсэн 3 үйл явдал. За манай эхнэр яагаад тэгэхээр хамгийн хоорхиг хийхэд манай эхнэр надад амар хүч өгсөн. Яагаад тэгэхээр оркиг хийж эхлэхээс өмнө намайг миний эхнэр хайсан. Эрэгтэй хүн хаягдхаар хүч ордон шүү охтуудаа. Жохон зайтай хаяараа зай хайчаад буцааж авахаар хайсан чи амар болчихсан бол тэгээ ахиж болдохгүй шүү. Тэгээ би эхнэрийн хараас өөрөө гүйжиж буцааж олж авсан л та. Эхнэр мэ нааг хаяад тэгээд хүн чинь ингээд амар тийм юу яд юм бэ ш тийм. Өөрийгөө амар тийм сайжруулах хичээд юм байна. За тэгээд хамгийн анхны кино оркиг зохиолынх нь үйл явцын бичээд тэгээд орк руу амар тийм ихч хүчтэй орж ирсэн. Тэгээд орк кинод бид амар гоё бүтээлч хандсан. Тэр нь ч бас амжилттай болсон. Тэгээд эхнэртэй баярлаа. За яа тийм байна. Хоёр дахь хүчин зүйл нь бол одоо мисмеризмийг л илэрхийлвэл мисмизм маань нааг одоо яг амжилттай явуулж байгаа хамгийн том зүйл. Тэгээд мисмизмийг тодорхойлж хэлэхэд өмнө би айгүй олон ажил хийсэн. Тэгээд мисмеризмийн ялгаа нь юу гэхээр би мисмизмийг айгүй тууштай хийсэн. Урт хугацаагаар орхилгүйгээр. Өмнө амар олон ажил хийсэн гэхдээ дандаа дундаас нь орхисон. Энэ миний буруу байсан. Харин мисмеризм дээр орхилгүй тууштай явсан чинь үр өгөөж өгсөн. Тийм болохоор нэг юм хийсэн бол нилээ удаан хий. За. Гуравт хүчин зүйл нь би яг миний бас нэг тийм нэг хор гарсан гэж боддог байхгүй юу? Мисмеризм хийхээс өмнө нэг амар бит гэж нэг мөнгөн дээр амар тгийч нэг гонжроод тий нэг юм нэг мөнгөн дээр нэг хүнд хогийн цан гаргадгөө. За тэгээ нэг амар компьютер тоглоом гэж үхэ хатлаа тоглолтгоо. Арих тарс гэж үхэ хатлаа явдгоо. Тэгээ энэ минь бас нэг бас өдий хүрэхэд бас амар зөв дадал болсон. За тэгээ байж байгаа гот мөнгө болтонгууд ингээл их цан суугаад бие тоогоод тэгээ нэг жоохон олны танд удаа тэгэхээр ингээл хүнд хүнтэй хайрцсан ингээл өөрчлөгдөв. Тийм байхгүй. Гэтэл яг манай бүр ингээд олон найзраас цогтоо жоохон ингээд яг жоохон сураг тасарсан гэж ярьдیں۔ Гэтэл яг үндэ бол ихнэр хөөхөд амьдлаа ажиллаа хийхлээр хүн яалтчгүй завгүй болдөг юм байна найзуудаа. Тэгээд бас өмнөхөөсөө илүү бас баг холбоо ярддаг бол уучлаарай. Гэтэл найз нь зөв юмний төлөө, зөв амьдралынхаа төлөө гэр бүлийнхээ төлөө явж байгаа гэдэг та нар мэдж байгаа ах гэж бодож байна. За. Last one. Сүүлийн шаар. Яг одоо санаанд чи орж ирж байгаа дуу айл. Би дөрөв хэлсэн шүү дээ. Миний хамгийн нэг суул тал бол асар солгоо хүн. Асар солгоо хүн. Асар солгоо хүн. Солгоо хүн. Хамгийн анх санаанд орж ирж байгаа дуу вала тая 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 нөхөрсөгөө цан автобус. За гэж боловсрол дээр өглөө гардаг манай хүүгийн сонсдог нэг автобусны дуу байна да. Эй ёо, за ингээ миний оролцсон рандом шийдсэн юм байна. Энэхүү дугаар ингээ өндөрлж байна. За тэгээ энэхүү бас YouTube сувгийг бас subscribe хийгээрэй. Ягаад гэхээр монголчууд бид нар нэг нэгнийгээ үргэлж дэмжиж амьдрах ёстой. Хамтдаа урагшаа. Сэ